цаг явлаа. 60 секундын хугацаанд өгөгдсөн 6 амжилтаа та чадсанаар багтаа. Аа, хуучин. 4 оноог авахстай байгаа. Байшин. За, цаг явсаар байна. Зөв таасан тохиолдолд орон зөөлж өгөх хөстэй. Зөв таасан тохиолдолд зөөлж. Босод оролцогчд бол хилж өгөхгүй шүү дээ, тэ? Заатаг шүхэр. Зам. Хүн маргад ирдэнэ шүү дээ. За, юу? Айхтар зурж байгаа шүү дээ, тэ? Хитрхийн магтцсан чи бүр амар зурж байгаа шүү дээ. За, дараагийн зурлага орж болно. Юу? Итгэний таасан. Цаг юу нэг хацтай орцсон явж байгаа. Аа. Аа, пунч. Синдрел. Тогооч. Юу синдрел? Хатан. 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 Үгүй, эмгтэн хүн. Тогооч. Харин гүнд эмгтэн хүн. Хатан. Монгол эмгтэн. Уурхан. Аа, маргад ирдэн маань харамсалтай таа чадсангүй. Ийм зургийг юу гэж бодож таа бүхэн? Дархны дүүжингүүр гэхгүй юу? Энэ одоо ер нь ойлгоход хэцүү л юм. Дархны дүүжингүүр нэр төстэй ч юм уу, тэ? Юу байлаа? Эйфлийн замх. Эйфлийн замх байсан юм шиг. Эйфлийн замх чинь одоо шавар. Эйфлийн замх чинь нэг иймэрхүү юм байдаг санаа ороод байх юм. Тэгэл нэг юм ихтэй, тэ? Үгүй би бүр онгод орчоод бүр байсан. Бүр галзуураа. За, дараагийнх нь энэ юу? Хатан. Хатан. Хатан хаан. Гүн гэдэг чи одоо Монгол ноёдын ата. Тэрдээ би хатан гэсэн. Хатан. Хатан. Титмэн юм дөрвч нь үү? Тий, жоон титмтэй байцдаг. Энийг одоо бүтэн хэлэхтэй мэн, тий. Синдрела гэж овжсэнэ гинт тоогоч моож болно. Тий, тэгэл хатан гэж яасан шүү дээ. Ер нь бол энэ бол зүгээр Монгол атны л юу хийсэн мэн, тий. Нэг өмсдөг малгай л хийгээл яваадсан юм, тий. Зурх талдаа гэхдээ ер нь а бас гайгуул гэж хэлж авчихсан. Эндээс гайгуул зурх байсан уу та? Ер нь гайгуул. Энэ имерхүү зурх байсан уу? Үгүй ээ. Тэ хаан гэдэг үг яг илэрхийлэх бол амар хэцүү байлаа. Хатны нь гарах чийл гэсэн анал бодлосон. Ер нь бол хатн гэдэг үг ин гарах чийл гэсэн. Хааныг бол яаж гарах юм? Унсан бүхэд шалтдаг мундахгүй шүү дээ. За, ямар ч гэсэн дараагийн үеэрээс бас оноогоо нөхөд авах боломжтой. Ихний орчлол маань оноо авч чадсан уу? Дараагийн орчлол маань хэрхэн орцгой бүдэрэг харцгаая.